1 1 1 1. 1 1 1 1 1. За, талбай дээр Австри улсын эмэгтэй баг Герман улсын Скабертай тоглоход бэлэн болсон байна. За, хоёр багийн хувьд маш чухал тоглолт. За, Фокси багийн хувьд бол одоо сүүлийн тоглолт учраас маш чухал тоглолт. За, Sky баг бол дахиад нэг тоглох байгаа. 1 1 1. За, эмэгтэй тавхан баг байгаа учраас ингээд тойргоор тоглоод дуусгаж байгаа юм байна. За, 3 номер тавьчин Даваажаргал бөмбөгийг эзэмшиж байна. За, Австри улсын Фокси баг бөмбөгийг эзэмшиж байна. За, 12 номертой тамирчин Адья. За, 9 номерын тамирчин спортын мастер Боловтуяа бөмбөгийг эзэмшиж байна. За, Фокси багийн довтолгоо явуулж байна. За, амжилттай. За, 8 номерын тамирчин Баян аймгийн хоёроос гаралтай волейболч охин байгаа. За, эхний хоёр оноог авлаа. За, Баян аймгийн төвөөс гаралтай волейболын спортын мастер хүн байгаа. А сагсан бөмбөг бол төдийлөн бол тоглодоггүй. За, тийм ч гэсэн спортын учраас бол сагсан бөмбөг тоглож байна. За, гар бөмбөгийн спортыг бол үнэхээр сайн тоглодог. За, Австри багийн 12 номер тамирчин бөмбөг эзэмшиж байна. За, одоо хогчин байр тоглодог юм. Улаанбаатар хотын 48 дугаар сургуулийн гаралтай тоглож байгаа. За, сансрын 48 хэр хүмүүс гаргахгүй. Энэ яагаад болохгүй энийг шалгаад. За, Австрийн багийн 14 номер тамирчин Инхчин алдаа гаргалаа. За, энэ дэмий алдаа хийлээ сая бол. За, Герман улсын Sky багийн довтолгоо явуулж байна. За, бөмбөгийг 8 номер тамирчин Одноо эзэмшиж байгаа юм байна. За, ашиг туршлагатай олон жил тоглож байгаа юм. Тоглож байгаа. За, Sky багийн тоглогч 3 оноо авсан шүүгч заасан. За, тоглолтын тооны харьцаа 3-2. За, Sky баг тэргүүлж эхэлж байна. За, тоглолтын тооны харьцаа за 3-2. За, Sky баг тэргүүлж байгаа. За, тоглолт дөнгөж эхэлж байгаа. За, хоёр багийн хувьд маш шийдвэрлэх тоглолт. За, Австри улсын эмэгтэй багийн сүүлийн тоглолт учраас хожих хэрэгтэй. За, хожих юмээс бол 3 дугаар байрны бол тоглолт магадлалтай байгаа. За, Sky багийн хувьд өчигдөр бас нэг маргаантай тоглолт гарсан. За, тэгээд тэр тоглолтоос шийдэгдэнэ. За, Австрийн багийн 12 номерын тамирчин Адиа бөмбөг эзэмшиж байна. За, Австри улсын багийн довтолгоог харъя. За, 3 номерын тамирчин Даваана. За, 9 номерын тамирчин спортын мастер Боловтуяа. За, эргээд Даваана. За, эргээд Адиа. За, Адиа гоё сугарсан. Буцсан. За, сая одоо за өөрийгөө бол ганган сударж байна. За, довтолгоо амжилтгүй болсон. За, Sky багийн тамирчин 8 номерын тамирчин Одноо бөмбөг эзэмшиж байна. За, холбогчийн байранд тоглодог юм тоглож байгаа. За, бөмбөг дундаа олсон. За, гарцаагүй дундаа олсон. За, 8 номер тамирчин бол одоо маш зөв үйлдэл хийж бөмбөг дундаа олж чадж байна. За, бөмбөг Sky багийн тоглолтод орно. Самбар доороос орсон. За, 9 номерын тамирчин Болортой яг алдаа гаргасан шүүгч ирсэн. За, хажуугаас бөмбөг гаргах юм байна. За, эсрэг багийн тоглогчдоо үлдэх тоглогчдоо алдаа авч чадсан. За, урдаас бөмбөг гарсан. За, бөмбөг 16 номер тамирчин. За, тасалсан. За, 3 номер тамирчин алдаа. За, 16 номерын тамирчин санаатай гэмээр алдаа хийж байна. За, сая 3 номер тамирчин бөмбөгийг авчиж хийх магадлал тун өндөр байлаа. За, 12 номер тамирчин адиа бөмбөгийг 3 номер тамирчин даваалаа. За, бөмбөгийг тасалсан. За, өндөр хүн аваа явсан. За, бөмбөг давсан. За, Австрийн баг бөмбөг эхэлсэн. За, сайн хамгааллаа. За, Исвагийн багийн 16 номер тамирчны хувьд бас боломжийн довтолгоог алдлаа сая. За, дамжуулалт амжилтгүй болж бөмбөг скваб шилжсэн. За, тоглолтын тооны харьцаа 3-2 хэвээр байгаа. За, одоо бөмбөг эзэмшиж байна. Сум юм байна. Сум юм. Сум сум юм. За, СК багийн довтолгоо явуулж байна. За, СК багийн тамирчин одоо хэл эвгүй байдлаар довтолж байна. За, Австри багийн довтолгоог харъя. За. За, 3 номер тамирчин даваа жаргал. За, Адиа бөмбөг эзэмшиж байна. За, Болор туяа. За, Австри багийн голдоо холоо шидсэн. За, амжилт болсон. За, бөмбөгийг 14 номер тамирчин алдаа хийсэн. За, 14 номер тамирчны хувьд одоо дэмий гэмээр алдаа. За, хоёр ч хийлээ. Сая бол эсрэг багийн тамирчин бөмбөг эзэмшиж байгаа араас нь тэвэрж алдаа хийж байна. За, хоёр хоёр үе байгаа, болоогүй байгаа. За, цоо боллоо. За, бөмбөг. За, Австри баг шидсэн. За, СК багаас бөмбөг гарсан гэж үзсэн шүү. За, Австри улсын Фокси багийн довтолгоог харъя. За, Австрийн үнэгүй төрлийн баг юм байна. За, спортын мастер Болор бөмбөг эзэмшиж байна. За, 3 номер тамирчин даваана. За, самбраас за их авс. За, дундаа гэж үзсэн шүү. За, ингээд түрүүчийн удаа за Австрийн баг авах юм байна. За, шүүгч Австрийн багийн бөмбөг эзэмших заасан. За, Австрийн багийн довтолгоог харъя. За, алдаа сая ялч алдаа хийж байна. За, Sky багийн тамирчин 18 номер тамирчин одоо дэмий гэмээр алдаа хийж байна. За, Sky багийн алдаа 2. Foxy багийн алдаа 3 байгаа юм байна. Харнаа яасан. Унтсан шүү. Тоос шүү. Унтаж унтаж байгаа очиж очиж очихгүй очихгүй. За, тоглолтын тооны харьцаа 3-2. За, одоо ингээд цөлдлөх холоос. За, Sky багийн тамир самбар бөмбөг амжилттай авсан. За, Sky баг довтолж байгаа. За, бөмбөг ороогүй. За, ажаа тасалсан боловч за одоо бөмбөг эзэмшсэн. За, тоглолт ширүүн явагдаж байна. За, аль аль багийн хувьд маш чухал тоглолт. За, аль аль багийн хувьд медаль авах болзолтой хангахын тоглолт гэж хэлж болно. Таван баг нэг зоонд байгаа учраас. За, Австрийн багийн 12 номер тамирчин Адиа бөмбөг эзэмшиж байна. За, Австри улсын Инсбрук хотод амьдардаг ийм сагсан бөмбөгч охин байгаа. За, мөн спортын мастер Болортой шидсэн. За, даваана. За. За, Австри улсын баг хоёр довтолгоо бөмбөг амжилтгүй боллоо. За, ер нь ширүүн довтолгоо явагдаж байна. За, бөмбөг бол амжилттай болохгүй байна. За, чавч руу буцаагаа. За, одоо явуулна. За, эндээс гураа шиддэг. За, Австри улсын 14 номер тамирчин 3 дахь алдаагаа хийгээд байгаа юм байна. За, ер нь дэмий алдаа хийгээд байна. За, солилцоос эхэлсэн. Австри улсын баг солилцоос эхэлсэн. За, СК баг 2 оноо амжилттай болсон. За, Австри баг солилцоос эхэлсэн байгаа. Юу солингууд үе солингууд. За, багийн тогтолцоо шүүгчдээ хэлэх хэрэгтэй. Гадаад шүүгч байгаа учраас. За, СК багийн 18 номер тамирчин алдаа гаргасан. За. 18 номер тамирчин. За. СК багийн алдаа 3. Цагаан цагаан. За, Австрийн багийн алдаа 4, СК багийн алдаа 3 байгаа. За, Австри багт орцгоо явуулж байна. Тоглолтын таны харьцаа 5-2-оор за Герман улсын Sky баг тэргүүлж байна. За, дамжуулалт амжилтгүй, за тэр гашийн руу бид тайнх пас өгч байна. Чухал тоглолтон дээр бол одоо алдаагүй тоглох хэрэгтэй. За, бөмбөг нь за дундаа болсон, бөмбөг дундаа болсон. За, одоо Sky багийн бөмбөг. За, бөмбөг бол одоо гурван удаа дундаа боллоо. За, Sky баг бөмбөгийг хажуугаас гаргана. За, хоёр багийн хувьд бол медаль хүртэх магадлалтай юм тоглолт учраас за энэ том чухал тоглолт. За, хожигдсон баг нь одоо медалиас мултрч магадгүй юм тоглолт. За, эмэгтэй бол тавхан баг тойргоо тоглоод өндөрлөж байгаа. За, цэнхэр гаргана гэж байна. За, тэр төвийг анхаарах хэрэгтэй. За, тэр болсон. За, 2 оноо. За, 18 тамирчин багтаа 2 оноо авснаар СК баг 7-2-оор тэргүүлээд эхэллээ. За, энэ нуруутай болон тоглож байна. За, Австри улсын эмэгтэй багт орцгоо. За, Адиа дараагийн удирдах Адиа. За. За, За. Австрийн багийн алдаа 4 байгаа. За, хоёулаа 4-4 болсон. За, сая Sky багийн алдаа гарснаар 4-4 болж байна. Sky багийн 18 тамирчин 2 алдаатай. Австрийн багийн 14 тамирчин 3 алдаатай байгаа. За, За, 8 номер тамирчны хувьд бол Баянхонгор аймгийн төвөөс гаралтай юм волейболчин эмэгтэй байгаа. Тамирчин. За, сагсан бөмбөгөөр бол ер нь төлөвийн хичээл түр юм. За, ингээд спортын хүмүүс учраас ингээд тоглож байна. За, Sky баг бөмбөгөө алдсан. За, энэ довтолгоо явагдаж байна. За, холын дараа шидсэн. За, давуулаа шидсэн. За, мөн Sky бөмбөгийг дахин эзэмшиж байна. За, одоо маань хашир мөнхөд одоо ямар пас өгч байна даа. За, хашир мастеруудын хувьд бол ийм алдаа гаргах болохгүй чухал тоглолт. За, 12 номер тамирчин Адиа бөмбөг эзэмшиж байна. За, холбогчийн байр тоглолтын эмэгтэй байгаа. За, 3 номер тамирчин Даваана. За, энэ үед олон жил цуг тоглож байгаа одоо. За, залуучуудын ангилалд одоо олон жил тоглож байгаа юм тамирчид байгаа. За, одоо ингээд За, хоёр багийн алдаа хоёулаа дөрвөөс дээш байгаа. За, одоо нэг л алдаа гаргах юм бол одоо торгуулийн шийднэ. За, бөмбөгийг за Австри баг амжилттай үлдээж чадсан. За, 3-аас явуулсан. Бөмбөг дутсан. За, СК баг алдаа гаргасан. Багийн алдаа дөрвөөс дээш. Багийн алдаа 5. СК багийн алдаа 5. За, Австрийн багийн алдаа 4, СК багийн алдаа 5 болсон. За, одоо алдаа хийх болгонд бол эсрэг баг нь торгуул шидэнэ. За 12 8 дээр чи Адиа шидэх юм байна. За тоглолтын тооны харьцаа 4-7. За Скайбол тэргүүлж байгаа. За 7-4 Скайбол тэргүүлж байна. За Бодлоо бөмбөг эзэмшиж байна. За энэ Скайбол сул гарсан. Бөмбөг орсон. За ингэж хүнээ сул хайж болохгүй. Одоо сая бол Австрийн багийн хамгаалалт бол сая сул байна. За хүмүүс эсрэг багийн тамирчин бол сул зогсож байгаа сая. За Австрийн баг завсарлагаа захиалсан. За 3-0 тамирчин довтолгоо авчдаг болсон. За Австри баг завсарлагаа авсан. За тоглолтын тоо болоод 5 5 тоны түрүүсээ болсон. Спортын мастер Бодрмаа одоо багтаа завсарлагаа авч байна. За тоглолтын тооны харьцаа 9-4. За Герман улсын Sky баг тэргүүлж байгаа. За Sky багийн тамирчин 8 номерын тамирчин Одлоо бөмбөг эзэмшиж байна. За олон жил тоглож байгаа маш их туршлагатай. За төвдөө өгсөн. Дайраад явсан амжилтгүй болсон. За Sky бол багийн төвийн тоглогчдод нуруулаг юм байна. За хамгаалт. За Австрийн баг бол түрүүн хамгаалт. За салгасан. За амжилттай салгасан. 3 номер тамирчин даваанаас амжилттай салгасан. За салсан. За бөмбөг эзнээ олсон. За Австрийн багийн довтолгоо явагдаж байна. За сая түргэн довтолгоо бол явуул явчихаар харагдсан сая. Дамжуулалт бариудаж өгч байна. За гураваас явуулсан. За. За алдаа ажиллахгүй. Одоо аль багийн алдаа дөрвөөс дээш болсон. За одоо ингээд шидэлт, торгуулийн шидэлт шидэнэ Sky баг. За тоглолтын нэгдүгээрээ дуусахад минут 10 секунд. За энэ минут 10 секундэд бол багууд бол алдаа хийх юм бол тэгээд торгуул шидэнэ. За Sky багийн 18 номер тамирчин торгуул шидэж байна. За эхний бөмбөг амжилттай болсон. Тоглолтын тооны харьцаа 14. За хоёр дахь шидэлт. За мөн амжилттай болсон. За тоглолтын тооны харьцаа 11 4 болж ялимгүй холдож байна. За дахиад дараа нь дахиад нэг бүтэн үе байгаа. За Австрийн багийн довтолгоо явагдаж байна. За сүүлийн нэг минут эхэлсэн. За. Хамт олонд бол 35 секунд ортой байна. За, алсан баг тоглоом Sky багийн за хангалттай тоглох хугацаа байна. За, тоглолтын зооны харьцаа 20 секунд дотор хангалттай цаг байгаа энэ бол. За, дахин самбараас Sky баг бөмбөг авсан. 15 секунд дутуу. За, одоо бөмбөг эзэмшиж байна. 8 2 ямар чинь. За, салгасан. За, 7 секунд хангалттай нэг тоглох хугацаа байна. 4 3 2 1. За, амжилт болсон. Хангалттай 8 8 тамирчин за. За, цаг бол хангалттай байсан. За, зүгээр бөмбөг орсонгүй. За, тоглолтын нэгдүгээр үеийн дөрвөж 11-4 харьцаатай Sky баг тэргүүлж байна. За, тун удахгүй тоглолтын хоёрдугаар үе эхэлнэ. За, бүтэн нэг үе байгаа учраас энэ бол тийм хол тоо биш. За, 11-4 гэдэг бол сагсан бөмбөгийн спорт бол маш түргэн хугацаанд оноо барих боломжтой юм спорт. За, энэхүү тоглолтын дараа эрэгтэй тоглолт явуулах юм байна. За, Микс 2025 баг Момбер багтай бол тоглох юм байна. За, тамирчид бол бэлэн байж байгаарай холбооноос болоод. Энэхүү тоглолтын дараа бол эрэгтэй Микс 2025 Момбер баг бол тоглоно. За, Германы алдарт Момбер баг байна. За, манай эрэгтэй баг тамирчид бас бие даалтандаа гараад бэлэн байж байгаарай. За, Австри улсын за боксын багийн тоглолт явагдаж байна. За, Туяа гураа шидсэн, цоцсон. За, Австри улсын тамирчдын шидэлт бол өнөөдөр тун болохгүй байна. За, одоо Sky бөмбөг эзэмшиж байна. За, давуулаа шидсэн. За, харин эсрэг багийн тамирчид дээр ирсэн. За, самбраас за 10. За, Sky багийн 16 номерын тамирчны алдаа гаргасан. За, 16 номерын тамирчийн багийн алдаа 2 байгаа. За, мөн хувийн алдаа 18 номерын тамирчин мөн 2 байгаа. Sky багийн хувьд. За, мөн Sky баг бөмбөгийг эзэмшиж байна. За, тоглолтыг 7 оноогоор тэргүүлж байгаа юм байна. За, 7 оноо гэдэг бол тийм хол зөрүү биш. За, энэ бол за спортын мастер Болор явсан сая алдаа хийсэн. За, ингээд Австрийн багийн 9 номерын тамирчин алдаа гаргасан. За, хувийн алдаа бол 2 болж байгаа юм байна. Спортын мастер Болор Туяа. За, Sky багийн 16 номерын тамирчин бол торгуулийн шидэлт шидэнэ. За, амжилтгүй болсон юм шидэлт. За, холын зайнаас шидэж байхад нь алдаа гаргасан учраас 3 шидэх байх. А, 2 шидэх юм байна. За, энэ дундын зай гэж хэлж байгаа юм шүүгч бол. За, мөн амжилтгүй болсон. За, чухал тоглолтод торгуулийн шидэлтийг бол алдаж байна Sky баг. За, Австри багийн довтолгоо явуулж. За, 3 номерын тамирчин бол довтолгоо амжилтгүй болсон. За, сая. За, Австрийн баг солилцоо сэргээж байгаа юм байна. За, манай шүүгч бол ок гэж байна. За. За, Sky багийн довтолгоо. За, 5 номерын тамирчин. За, ямар хариуцлагагүй. За, Австрийн багийн солилцоо орж байна. За, 14 тамирчин Игэгчин. Хувийн алдаа 3 байгаа. За, тоглолтод эргээд орсон. За, Болорт 9 номер тамирчин, 12 номер тамирчин Айдиа бөмбөг эзэмшиж байна. За, 14 номер тамирчин Игэгчин. За. За, Болорт мастер. За, өөрөө шидэх боломж байсан. За, амжилттай 8 номер тамирчин. За, 8 номер тамирчин Оскар 2 оноо авснаар тооны харьцааг ойртуулж байна. 11 6. За, СК багийн довтолгоо явагдаж байна. За, энэ одоо хайг дамжуулалт явуулж байна. За, Австрийн бөмбөгийг тасалж чадсан. За, довтолгоог нь харцгаая. За, цаг бол болоогүй. За, бид 9 минут байна. За, баг суларсан даа Австрийн баг. За, холын зайнаас шидсэн. За, мөн Австрийн баг хөгжим хөгжсөн. Хүрэн тоглогч нь авсан. За, алдаа байхгүй шүтсэн шүүгч. За, тэгсэн чинь за Австрийн баг бүгд эзэмших юм байна. За, хамгаалтаас бөмбөг гарсан юм байна. Sky багийн тамирчнаас бөмбөг гарсан гэж шүүгч үзсэн. За, Австрийн баг тамирч бөмбөгийг бол тоглолтод оруулна. За, 12 номер тамирчин авсан. За, тамирчнаас явуулж шидсэн. За, амжилт. За, мөн Австрийн баг авсан. За. Австрийн баг довтолгооныхоо самбарыг бол одоо 2 3 шат аваад авлаа. За, СК баг бөмбөгийг авсан. За, мөн За, СК баг бөмбөг шидсэн. За, баг тамирчид болгоомжтой тоглох хэрэгтэй. Бас нэг нэгээ бэртэж гэмтэх байдлаас аль болох болгоомжтой тоглох хэрэгтэй. За, шүүгч за хоёр шүүгчийн санал зөрж за Sky баг бөмбөг шидсэн. За, Sky багийн довтолгоо. За, төвдөө өгсөн хатгасан. За, мөн Sky баг бөмбөг үлдсэн. За, тоглолтын тооны харьцаа 11 6. За, Герман улсын Sky баг тоглолтыг тэргүүлж байгаа. За, Европын тасанд бол олон жил тоглож байгаа баг байгаа. За, нас насны ангилал тоглодог юм баг байна. За, амжилттай. За, Австри баг түрүү довтолгоо бүрэн боломжтой болсон. За, өгсөн давуулаа шидсэн. За, энэ 3 3 болж байна. Амжилтгүй боллоо. За, Австри багийн 12 8 тамирчин идэвхтэй байлаа. За, Sky багийн довтолгоо. За, Герман улсын Sky багийн довтолгоо шидсэн. За, амжилтгүй болсон. За, мөн амжилтгүй. За, хоёр ахин довтлоод энэ хоёр оноо аваад алдаатай хийчлээ. За, Австри улсын 3 номер тамирч алдаа гаргасан. 3 номер тамирчны алдаа эхний алдаа. Тоглолтын тооны харьцаа 6 6 тийм. 8 номер тамирч сүүлд оноо авсан. 13 6 байгаа тооны харьцаа. За, тоон дээр бол асуудал байхгүй. Сая 8 номер тамирч оноо хийсэн. Сая 6 6. 8 номер тамирчин оноо хийсэн. За, энэ одноо бол бас за ер нь бол за тоо бол одоо бүх хүмүүс хянаж байгаа учраас энэ дээр талбай дотроос хянах шаардлага байхгүй. За, зураас гიშгэж бөмбөг Австрийн баг шидсэн. За, 12 номер тамирчин Адья. 9 номер тамирчин Болорт шидсэн. За, буцсан. За, тоглолтын цаг дуусахад 8 минут. За, зөндөө цаг байна. Доошоогоо дамжуулсан. За, дамжуулсан. За, бөмбөгийн тэмцэж. За, Sky баг амжилттай бөмбөгийг авсан. За, гонгийн дараа шидсэн, амжилтгүй болсон. За, After баг авсан. За, сүүл Sky баг бөмбөг зааж байгаа юм байна. За, Герман улсын Sky баг бөмбөгийг тоглолтод оруулна. За, 13 6 гэж хожиж яваа баг. За, гонгийн найдаа довтолгоо амжилтгүй болсон. За, Австри улсын тоглогч авсан. За. За, дамжуулалттай бол бөмбөгийг мөн Sky баг болсон. Мөн амжилтгүй болсон. Sky баг мөн дахин авсан. Дундын дараа шид амжилттай болсон. За, 8 8 тамирч одоо энэ сувсад одоо ингэж олон шидүүлж явах нэг нь хийлгүй яах вэ одоо. Австри за мөн бөмбөгийг дамжуулаад за 8 тамирчин мөн бас шидсэн. За, Австрийн багаас завсарлагаа авсан. Спортын мастер Болормаа завсарлагаа авч байна. За, алдаа гаргасан. За, Sky-гийн 8 номер тамирч Одноо алдаа гаргасан. За, Австри улсын багийн тамирч 12 номер тамирч Адиа торгуулийн шийдэл шидэнэ. Австрийн баг завсарлагаа захиалсан байгаа. За, хоёр багийн алдаанууд 2-2 байгаа. За, эхний шидэлт амжилтгүй болсон. За, хоёр дахь шидэлт. За, мөн амжилтгүй болсон. За, бөмбөг Sky баг шилжсэн. За, Австрийн баг завсарлагаа захиалсан байгаа. За, бөмбөг дассан Австрийн баг за 3 номер тоглохоор шилжсэн. За, амжилттай. За, тоглолтын тэр авснаар. Тоглолтын тооны харьцааг 8-15 болгож байна. За, Герман улсын Sky баг бөмбөг эзэмшиж байгаа. За, мөн Австри улсын баг бөмбөг эзэмшиж эхэлсэн. За, мөн орж байгаа гүйж байна. За, хоёр тоглогч гүйж байна. За, буцаагаад хийсэн. За, хогийн зайд довтолгоо амжилттай болсон. За, Sky баг бөмбөг эзэмшиж байна. За, Sky багийн тамирчин за одоо гав ганцаараа бөмбөг ороод. За, Австри багийн завсарлагаа. За, Австри баг хамгаалт болохгүй байна. За, эсрэг багийн тамирчдад сул гарч байна. Маш их сул гарч байна. Гав ганцаараа гүйгээд оноо авчлаа сая. Тоглолтын тооны харьцаа 17-8. За, тоглолт дуусаад 6 минут 11 секунд дутуу. За, тоглолтын 2 дугаар үе явагдаж байгаа. Sky багийн алдаа 2. Австрийн багийн алдаа мөн 2 байгаа. За, энэхүү тоглолтын дараа Герман улсын Момбер баг за Микс 2025 багууд бэлэн байж байгаарай. Халаалтаа хийгээд за тоглолтууд шууд явагдана. За, хоёр багийн тоглолт эхэлсэн. За, тоглолтын тооны 17-8 Sky баг тэргүүлж байгаа. За, энэ бол одоо бол 6 минутанд болох хангалттай боломжийн тоо. За, явуулт хийсэн зүйтэй. За мөн Sky баг шилжсэн. За чухал тоглолтод одоо дэмий албаа хийж байна. За Sky багийн довтолгоо амжилтгүй болсон. За Австрийн баг сэлгээгээр дөрвөн тамир тамирчин уугийн орж ирсэн юм байна. За. За шулуун харж ирлээ. За. За энэ зооны тоглолт. За эмэгтэй таван баг байгаа учраас тойр тоглоод дуусгаж байгаа. За тойр тоглоод 1 2 3 гэж 3 медалд тодорно. За бөмбөг тасалсан 8 8 тамирчин. За дамжуулт өгсөн. Буцаагаад хаясан. За араараа тийш шидэж. За аргагүй бас волейбол спортын хичээлээс сагсан бөмбөгийн техник ял бөгөөд дутаж байна. За СК багийн довтолгоо явуулсан. За Австрийн баг онцлог болон олон довтолгоогоо алдаж байна юм. За СК багийн довтолгоо амжилтгүй болсон. За мөн дөрвөн тоглосон. Мөн амжилтгүй. За самбараас мөн СК баг авсан. За СК багийн тамирчин за 3 секундын 4 зөрчиж бөмбөг эсрэг шилжсэн. За мэдээ сагсан бөмбөгийн спортод 3 дахь талбайд 3 секунд зогсож болохгүй. Энэ дөрөвтэй. За эдгээр голны шидсэн. Амжилттай боллоо. За одоо тоглолттой тоглолт маш амжилттай шиддэг тоглогч. За тоглолтын тооны харьцааг ойртуулж ирсэн. 11 17. За уугийн За 4 8 тамирч алдаа гаргасан. За дэмий алдаа хийж байна. Эсрэг багийн тамирч бүрэн бөмбөг эзэмшсэн байхад нэг дэмий алдаа хийж байна. За Австрийн багийн алдаа 3. Sky багийн алдаа 2 байгаа. За мөн дахин 3 секундын алдаа гаргасан. За Sky багийн тамирчны хувьд анхаарах хэрэгтэй. Одоо ингэ бөмбөгөө олон хураалгаж байна. Гурав талбай зогсож болохгүй. За тамирчдаас дөрвөн дүрмээ сайн мөрдөж тоглох хэрэгтэй. За, Sky баг довтолгоо шилжиж. За энэ амжилттай болсон 16 8 тамирчин Sky багийн Тоглолтын дээрээ 19 11 болсон. За Австрийн багаас солилцоо захиалсан. За спортын мастер Болормаа солилцоо захиалж байна. За Австрийн багийн довтолгоо 3 минут байгаа. За 8 оноо. За энэ бол одоо боломж. За 4 8 тамирчин бол Австрийн багийн тамир. За бөмбөгөө мөн алдсан. За. Бас За хамгаалт. За одоо бөмбөг тасалсан. За одоо яах хэрэггүй вэ? Энэ наан хүн бүгд. За амжилттай болсон. За 8 8 тамирчин. За Австри улсын багийн 8 8 тамирчин 2 авч тоглолтын дөрөөр 13 19 болж ойртсоо. За 6 оноо гэдэг бол одоо 2 минутанд одоо хангалттай барих боллоо. За Австри баг солилцоо захиалсан. За Sky багийн бол одоо 3 секундын дүрмийг одоо 3 удаа зөрчөөд өглөө. За анхаарах хэрэгтэй баг тамирчдын. Гудагтай талбайд бол 3 секунд зогсож болохгүй. За. Тэр дүрмийг бол олон удаа давтан зөрчиж байна. Би хожсон чинь одоо энэ чинь нөгөө хожсон. Тэгээ энэ чинь юу нэг. За, Sky багийн 7 номерын тамирчин алдлаа гэж заасан шүүгч. Sky багийн алдаа 3. За, 2 минут байгаа. За, тоглолтын тайны ойролцоо тийм ч хол зөрүүтэй биш. За, мөн 7 номерын тамирчин дахин алдаа гаргалаа. Багийн алдаа 4. За, Sky багийн алдаа 4 болсон. Тоглолтын цаг дуусаж 2 минут байгаа. За, мөн Австрийн баг довтолгоо шийдэж байна. Дахин довтолж байгаа. За, төвөөр яваад орсон. За, амжилттай болсон. За, Австрийн багийн 14 номерын тамирчин Ингэч хувийн алдаа гаргаж. Хувийн алдаа 4, багийн алдаа 4 болж байна. Австри улсын боксын багийн хувьд. За, хоёр багийн алдаа хоёулаа 4. Цаг дуусахад минут 38 секунд дутуу байна. За, энэ дамжуулалт бол шийдвэр мөч. За, Австрийн багийн 12 номерын тамирчин адийн алдаа гаргасан. За. Багийн алдаа дөрвөөс дээш болсон. За, минут 30 секунд дутуу. За, Герман улсын Sky багийн алдаа 4 байгаа. За, Австрийн багийн алдаа дөрвөөс дээш болсон. За, самбараас Австрийн баг тамирчин авсан. За, тоглоом шилжсэн, хажуугаар гараа явах хэрэгтэй. За, гоё оролт хийсэн. За, амжилттай. За. Бас эмэгтэй тамирчдын хувьд бас уран гоё тоглолт үзүүлж байна бас. За, бөмбөг авсан 12 тамирчин. За, 3 номер гүйсэн номер дамжуулж ирсэн. За, амжилттай болсон. За, хаста. 51 минут байгаа. 5 оноо. За, энэ бол боломжийн. Sky шидсэн, амжилттай болсон. За, Австрийн талаас авсан. За, одоо хурдан довтлох хэрэгтэй Австри багийн хувьд бол цаг дуусах 40 секунд байгаа учраас алдаа. За. За, 9 номер тамирчин бол холын зай шидэлт хүсэлт алдаа хийсэн Sky багаас. За, Sky багийн 18 номер тамирчин алдаа хийсэн юм байна. Хувийн алдаа 3, багийн алдаа 4-өөс дээш. За, хоёр багийн аль аль багуудын алдаа 4-өөс дээш болсон. За, 37 секунд дутуу байгаа. За, тэр 3 удаа шидэх. За, хариуцлагагүй шидэж байна. За, цаг зогссон байгаа үед энэ жоохон хүмүүсд торгуулийн шидэлтээ хийх хэрэгтэй. Шир мастер. За, за, хоёр шидэлтээ хийлээ. Тоглолтын тооноор 4 болж ойртсон. За, за, 3, за, 3 онооны зэрэгтэй болсон. За, энэ бол одоо 33 секундэд 3 оноо гэдэг бол одоо сагсан бөмбөгд бол асуудалгүй тоо. За, мөн тасалсан. Австрийн бөмбөг тасалсан. Яарах хангалттай цаг байгаа. За. За, ажаа бөмбөг гэж мөрчөө. За, олон за шидэлт тоглохоор амжилтгүй. За, мөн өөрөө авсан. Аа. За, алдаа байхгүй шүүгч үзсэн. 14 секунд. За, хаах хэрэгтэй. Хаах хэрэгтэй очоод. За, алдаагүй хамгаалсан бүр сайн байлаа. За, алдаа гаргаж Sky баг торгуул шиднэ. Багийн алдаа бол 5-аас дээш болсон. За, 10 секунд үлдсэн. За, 3 онооны зөрүү. За, Австрийн улсын боксын багийн тун хэцүү байдалд орж ирлээ. Тэр хэд амжилтгүй. За, эхний шидэлт амжилтгүй болсон. За, Австрийн баг давталгаа захиалж байна. За, хоёр дахь шидэлт. За, орсон. За, ингээд 4 онооны зөрүүтэй болсон. За, сая юу завсар цаг зогсох ёстой байсан тийм. Тоглолтын цаг 10 секундээр үргэлжлэнэ. Торгуулийн шийдэлтийн дараа татвар захиалсан бус болж байна. За, Скай багийн 4 оноогийн тэргүүлэлттэй аль багийн алдаа дөрвөөс дээш. За, 10 секундэн дээр спортын мастер Болормаа Австрийн багийн дасгалжуулагч спортын мастер Болормаа завсарлагаа авсан байгаа. За, энэ хоёр багийн хувьд одоо медалийн боц хангах маш чухал тоглолт учраас аль аль багийн хувьд бол За, 10 секунд одоо 4 хоног. За, одоо харъя, одоо спортын мастер Болормаа ямар хуу төлөвлөгөө гаргаж. За, ямар хуу Австриас явах гэсэн харъя. За, 3 номер тамирчин бүгд тоглолтод оруулсан байна. За, 12 номер авсан. 9 номер энэ тамирчин Болор 5 секунд дутуу. За, шидсэн. За, амжилттай болсон. За, ийнхүү Sky багийн хоёр дахь тоглолт өндөрлөж байна. За, ийнхүү Герман улсын Sky баг бол одоо медалийн боз хангах боломжтой болж байна. Дараагийн багууд түр хүлээж гараа талбай цэвэрлэе. За, Момберийн дүр гарч байгаараа талбай арчаадах юм. Цаанаа тэнд бэлтгэл хийж байгаарай. Талбай шал цэвэрлэе. За, ийнхүү Герман улсын Sky багийн хувьд одоо шилдэг 3 руу ороод явсан ба. За, Австри улсын боксинг багийн хувьд дөрөвдүгээр байраар тоглолтыг өндөрлүүлж байна. Тэмцээнийг өндөрлүүлж байна. За, талбай цэвэрлээд тэгээд эрэгтэй тоглолтоор үргэлжлэнэ. За, эрэгтэй одоо өнөөдөр маш чухал тоглолтоор тоглолоо. За, эрэгтэй ардан баг хоёр зоноор тоглосон. За, ардан багаас хоёр зооноос 3 3 баг авч үлдээд. За, сүүлийн үеийн шинэ системийн дагуу явагдаж байгаа. За, эхний баг бол нэгээр гарсан баг бол шууд шилдэг дүрэнд үлдэж байгаа бол 2 3-аар гарсан баг бол зүйт тоглож хагас шигшээ ийм системтэй болсон байгаа сүүлийн үед. За, А зооны 2-оор гарсан баг, Б зооны 3-аар гарсан баг хагас шигшээ ийм системээр явагдаж байгаа. За, одоо маш чухал тоглолтууд явагдана. За, одоо дөрвөн багаас хоёр баг нь бол шилдэг дөрөвд үлдэх та. Медалийн төлөө тоглох боломжоо хадгалж үлдэнэ гэсэн. За, хоёр баг нь бол хасагдана. За, энэ чухал тоглолтууд явагдана. За, зоогоо тэргүүлж гарсан багууд бол за шууд шилдэг дөрөвд үлдсэн байгаа. За, энэхүү систем нь одоо зооноос гурваар гарч байгаа багууд бас ашигтай юм. За, одоо талбай дээр Mix 2025 гэдэг зураг авах болж байна. За, энд одоо орон орны тамирчид байна. За, Австри, Герман, Литв гээд улсуудын тамирчид байгаа юм байна. За, Герман улсын алдарт Момбер бол одоо олон жил Европын монголчуудад бол дээгүүр өрсөлддөг юм баг. За, одоо олон удаагийн аварга, за нас насанд амжилттай тоглодог. За, ялангуяа Ахмад ангилалд бол маш их дээгүүр тоглодог. I don't even gang bang, pussy so good, make me throw up a set. That good kitty, kitty, make it my pet. Pretty pussy, type of pussy you ain't never gonna forget. Fat, juicy, and wet, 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 wet. Pussy like weed, pussy like gold, pussy like cocaine, put it up in her. Rub on my clit, suck on my toes, 24 karat pussy drip like gold. My legs back, eat my booty from the front. Milk mustache on your face when I come. Hit it from the bottom, hit it from the top. Top go to pussy 'cause the pussy like pop. Ooh, ooh, slide in and I slide in and I slide. I'ma throw it back, Juicy and wet. I don't even gang bang, pussy so good, let me throw up a set. That good kitty kitty, making my pet. Pretty pussy, type of pussy you ain't never gonna forget. Fat, juicy and wet, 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 wet. Bust down middle part, badass bitch. You ain't never had boo nothing like this. Titties on your forehead, titties on your chin. Titties on titties with my big city friends. Do it sexy, do it sexy, do it. Arch your back, put your ass into it. Squirt in your mouth, squirt on your bed. Coochie water autograph, sign Sexyy Red. Ooh, ooh, slide in and I slide in and I slide. I'ma throw it back, let me give you that, that. Fat, juicy and wet. Fat, juicy and wet. I don't even gang bang, pussy so good, let me throw up a set. Throw it up, throw it up. Hey, that good kitty kitty, good.